За сайн байцгаана уу? Өнөөдөр ээ лавэг одоо хийхэд бэлэн боллоо. 4 минут тубай. За, жоохөн бөөнөрөө цуглуулцаа гадаг өрхөө. 6 цаг гэж өчөгтөр цаг хугацаа хэлсэн байгаа танарт. Тэгэн. Тэгэхээр юм уу мац зэгцэн бэлэн байгаа гэж найдаа. За, манайхан сүгэ тавцсан байгаа. Гангаа асаатсан. Лага асаатсан байгаа арцханга уугулж байгаа болох гэж найдаж байна. Хажуудаа ус тавиараа. За манайхан одоо өнөөдрийн энэ хийж байгаа үйл одоо бүгдээ хамтарч ажиллах гэж байгаа гэж хэлж байгаа. За тэгэхээр энийг одоо эхлэхин тулд баг зэргийн танилцуулга явуу гэж бодож байна. Баг зэргийн танилцуулга. За би та нарт хэлсэн шүү дээ. Да. Хүмүүн орчлон орвтоого ингэж холбогддгоо гэж хүмүүн орчлон орвтоого ингэж холбогдд. Бид нэр тэгэхээр дээшээч доошооч альж талараа энэ орчлон орвтоого ингэж гүн гүнзгий холбогддож javafx остой. Газар лугаач дээд хүч рүүгээч энэ холбоо хэлхээ хэр сайн байх тусам бид н хүчрэх өөрөө үртэ эзэн байж сайн сайхан байд юм аа. Тэгээ би та нарт угасаа хэлж гээсэн. Бид н орчлон орво гэдэг юм их ха нэг од нь шүү бичл од бид нар бичл од тэг лэр энэ орчлон хорвогийн ор хорво гэдэг чинь өөрөө яаж тогтдtiin твхэндээ өөрөөр хэлвэл энэ орчлон хорвогийн од ирхс болгон өөрөө өөрийнхөө тэнд таарсан одоо далигоноор гэнэ үү вибрашнер гэнэ үү үнгөрөө гэнэ үү ямар нэг байдлаар бид нар бүгд холбогдож яадаг тэг лэр орчлон хорвоогийн оршихуй гэдэг чинь энэ дээр тогтдтийма энэ эрчим хүчээрээ За, мини битнэри, мини хурд өр ингээд холбогддож байдаг. За тэгээд би та нарт хэлсэн. Энэ дээшөө доошо холбооч юугаар явагддаг юм бэ? Юугаар явагддээ. Энэ чинь миний биднэрийн миний яриад байгаа нөгөө үндсэн долоон хурд. Энэ хурдэр чинь биднэрийн одоо үйл ажиллагаа бүгд явагддаг байх нь байна. За энэ үндсэн долоо өрд чинь ийм унц... солонгийн долоо өнгөтэй. Тэгээд хөгжмийн долоо ноотыг ихшэглүүлнэ гэж яриад байгаа. Тэгвэл энэ хурд нь хэмжигдэхүүн маш олон янзаар яригдчих болдог. Нэгдүгээр нь өнгөөр яригдчих болдог байх нь вэ. Хоёрдугаар нь давтамжаар яригдчих болдог байх нь вэ. Хөгжмийн 7 нотоор одоо бас яригдчих хэмжигдэж болдог байх нь вэ? Ийм одоо олон юмар хэмжигдэж болдог. Тэгвэл энэ бол бидний анхдагч нэг үндсэн 7 хурд гэдэг чинь багаа. Инээс тад нь үндсэн 108 хурд. Тэрнээс таш 999 хүрдгээд маш олон хүрдүүд байдаг гэж хэлсэн. Тэгэхээр одоо бидний хийх гэж байгаа энэ үйл энэ хурд эн дээр хийгдэх юм шүү. Тэгэхээр бид нар яг ингээд үндсэн 7 хүрдтэй байсан байдаг шиг байдаг шиг. Орчлон хорвооч юм бид нарт байгаа айлгын яг ийм хүрдтэй. Бас ийм үндсэн 7 хүрд байдаг бахан бай. Үндсэн 7 хүрд. Тэг лэр энэ хурд эрэ одоо бид нар орчлон хорвоотойгоо яг эн энэ хурд дээр холбогдчих гэдэг. Тэгэхээр бидний хийх гэж байгаа үйл одоо энэ орчлон хорвоогийн энэ өнцгэн долоо хурднд нөлөөлөх гээд байгаа шээ хэдүүлээ. Хэдүүлээ энэ хурднд нөлөөлөх гээд байгаа. Өөрөөр хэлвэл нөгөө дэлхий ээж минь бид нэр одоо бухимдаад, цухалдаад, би хаа өгдөөт энэ корона марона гараад ингээд цухалтаад байна шттэ. Энтэй ч айдлахын дэлхий ээж чие өөрөө бас бухимдчаад байна, ядраад байна. Цэв үугаа арилгах гад нэ үнэхээр ин тарчилж дээ интэй холбоотой юм идэх мэдхүү цунами мэдхмэдхүү одоо байгалийн гам шиг мэдхмэдхүү өвчин гараад байнаа энэ бол дэлхий ээж хөөх юм тартагтаа тулчаад өөрийнхөө сэв юуг арилгах гадаа юм штэ чаавста тийм тэгээд нөгөө орчлон харватаа гоё хайрын гоё энергиээр солилцож байгаа хөстө нөгөө хүн хэмэл бичил одууд нь ерөөсө хайр гаргаж чадхаа болчиход байна энэтэй ч холбоотой ер нь орчлон харв оо энэ одоо цаг уурын байдал Энэ бүх юм чинь нөөөрчлөлтөнд орчод байна. Бидний ааура одоо далд бие сэтгэл биегээд байгаа юм бохордох те бид нар яаж хямарч जैन. Би таамалт яриад байгаа шин. Яаж хямарч जैन. Яг тэрнтэй чи адилхан. Энд агаар мандалд энэ орчлон хорвоо. Энэ дэлхийн ээж чинь тийм муухай болчиход байгаа. Тэгвэл би өнөөдөр та нарыг лайваараа нилээ их цаслаа. За тэгвэл энэ миний лайф, миний энэ яриа, миний энэ дуу, миний хуур таталт Эн болгоноор би таныг яаж тайтгаруулж, яаж одоо аз жаргалтай болж, хүмүүсийн зарим өвчин эмгчлэл нь яаж алга болж байгааг та нар бодтойгоор өөрөөрө мэдэрсэн байгаа, мэдэрсэн байгаа. Тэгвэл олны хүч оломгүй далаа гэж би ганцаараа ингэж хийх биш. Одоо бүгдээ хамтар чийвэл бидний дэлхийн ээжийн ха одоо энэ гаццсан, муурцсан, ээрцэн энэ юмнуудыг бид нэ засах боломж олдх юм олны хүч оломгүй талаа 70 дусл нэмэр тэгэхээр хідүүлээ яг юм үл хийх гээд байгаа нь шүү. Нэг яссандаа бид нөөсдөө ч засна тэгээд өөөстө хамтлагаараа бөөнөрө хийж байгаа болох теэр энэ хэмжээгээр дэлхий ээжэ дэлхий ээжийнхээ хурднуудад бас эергээр нөлөөлөх гээд байна. За дээрэс нь гадар бидний одоо төрнэс наагуурх одоо ойр дотны хүмүүс хөх талбатууд Монгол үндэстэнгүүд э хүмүүн төрлөлтөнд амтай болгонд бид нар нөлөөлөх гэж байгаа нь шүү. Амтай болгонд Тэгэхээр бид нэр энэ дээр чин сэтгэлээсээ сайхан үүлээ хамтар чийцгээе. За энэ үүлийг хамтар чийхэнт тулд хэдүүлээ энэ хүрднүүдийн өнгийг саа харж байгааз. Би энийг удирдаад явна уу гэсаа. Одоо энэ хийх үүлийг би өөрөө удирдаад явах гэж байгаа. Тэгэхээр таанар намайг маш анхааралтай сонсно. Миний үүлийг дагаад хийгээд явна. Би маш одоо боломжтой горон таанарт айгүй тийм амраар н аморхон ойлгох хийж болох ийм боломжоор хийхэн шүү. Заа ёо. Тэгвэл та нар минь ааж ичхийн байхгүй, маш айта тухта, хамгийн эхлээд хідүүлээ энэ 7 хүрдээс сэргээх ийм аргачлаар энэ одоо үүлээ эхлээд эхэлье яа. Эхлээд төмөн олныгоо ойр дотныхаа танараар дамжигтаад, биднэрээр дамжигтаад хүмүүн төрлөктөнд засагдах гэж байгаа шүү. Хүмүүн төрлөктөнд биднэрийн оролцож байгаа хувь нэмэр болох юм шүү. За тэгээд мэдээж Монгол ус. За тэгээд энэ хүмүүн төрлөктэн аль альтанд бид нөрийн гэсэн чадах чийнэгээр ийм одоо туслымжийн гараас сунгаж байгаамаа нэгэнт л бид нөри одоо ганцхан цаара оршин байх боломжгүй заавал одоо ингэж харилцсан хоорондоо уялдаатай холбоотой байжгаад энэ орчлон хорво одоо одоо оршдог учраас энэ хэмжээгээр бид нөри тусцдаг дэмжиг байх ёстой юм шүү. За одоо тгээд хідүүлээ энэ хурдэн дээр ажиллая. За манайхан нилээн гайгуу цуглуулж уу яаж. За За тэгэхээр эхлээд хийдүүлээ энэ юуг дасгалыг хийхдээ умыг хийх нь шүү. Ум. Ум гэдэг ямыг хэлнэ. За энэ умыг хэлэхдээ бас одоо 3 4 янзаар зэрэг зэрэг ингэж одоо төвлөрч ажиллах юм байна. Энэ үндсэн 7 хүрдтээрээ бид нэр бүгдээр нь төвлөрч умыг уншина. За дээрэс нь Дээр эн, тхуан -тхуан ода, шэлэвэл, ода, эн, эн дээр умыг уншихаас гадна өөр юу хийх юм гэвэл бид нэр яг энэ тухайн тухайн үрдэн дээр ингээд анхаарлаа хандуулах юм шүү. Одоо жишээлбэл одоо энэ тэтэм үрдэгийг нээх гэж байгаа бол бид нэр яг бүх анхаарлаа бодлоор энэ дээр төвлөрүүлнэ. энэ дээр нэгдүгээрт хоёр дугаарт энэ үрдч нь одоо тийм брилиантэн өнгөтэй, цацраасан ийм өнгөтэй. Тэгэлэр энэ толгоо дээрээ яг ийм брилиант цацрааж байгаа бөөриг бөмбөлгийг өөрсдөө үүсгэж одоо тавьж эн бяцлагла хийх юм. Тэгвэл эн бяцлаглыг хийхэд нэгдүгээр умыг хэлэх нь байна хэдүүлээ. Хоёрдогт бүх анхаарлаа тендер тавих нь байна. Бүх анхаарлаа энэ дээр хандуулмаа гэдэг чинь энийгэ хурдээ сэргийх гэж. Тэгвэл бүгх оо та биеийнхээ эрчим юу тендер төлрүүлэх нь байна. Тэгжээж энийг сайхан хүчээр нэхэх нь байна. Дээрэсн өнгө би хэлсэн шүү дээ. Үнцэн долоо өнгөөр бид н солонгийн долоо өнгийг цацраад нь хөгжмийн 7 нотыг ихшгөлүүлдик. Тэгэлэр тэр өнгийг бид нэр юунда хэлэх гэж юм. Одоо өнгөөр нь бас дэмнэх гэж байна. Бодлоороо тэнд бөмбөлөг хийжээч. Ингээч дэмнэх юм байх. Тэгээ тэр вибрац ун гэдгийг хэлэхдээ дөлгөн гар дээ. Би танаас дөрөв хэлсэн шттэ. Хүрдүүдийг одо гэрлэр химжигдэхүүн хийж болдог байхын энэ vibration долгиноор химжиж болдог байхаана хөгжмийн зэмсгээр тоор ярих юм болов энэ хөгжмийн долгиноотыг ихшгэүүлдэг гэж хэлсэн тэг гэрлийн урт багноор гэд энэ өнгөснө болоод ийм янз бүрийн байдлаар химжигдэхүүн байдیں۔ Тэг лэр бид нар одоо жишээлүүд зөвхөн умайг хийснээр тэр vibrator энүүгээр нэг аяг өхнөлөх нь байна. Дээр нь өөртөө анхаарлаа төвлөрүүлж ийм хүрдэ одоо хүчтэй нэх ийм боломжийг өөртөдөө нэх нь байна. Тэгээд дараагар нөгөө умаа хэлээ штт. Ум. За умыг хэлхийг та нар одоо ингээд намааг анзаараарай. Та нар ерөнхийдөө хийж байхдаа яах юм гээлэр 300 зэрэгэл ажилтхан нь шүү. Намааг удирдаад явахдаэр нэгдүгürt намааг сонсон. Хоёрдугаар та нар харна. Миний амны хайрцгийг хараад дагаж хийн гэсүг. Дээрэс нь амны хайрцгийг дагаж хийхээс гардна. Эн дээрээ нөгөө бөмбөлгөө төсөөлөш ш. Тэгэд анхаарлаа бас төвлүүлнэ. Тэгвэл та наар ингэдэг 3 4 зэрэг юмнэр зэрэг зэрэг төвлрөө хийх нь байш шүү. Тэгвэл ааж ичхэн байхгүй маш ихтэйг тогтун, аяахан одоо явад хийх нэ. За одоо эхлэх болж гээ. За ямар чс нэг одоохонда яг 1000 түн цуглдсан байна. Хідүүлээ нэг 6 15 хүртэл хүлээгээд хийгээ. За юу манаха 6.15 хөртлүүлээ. Бас нэг хоцрох гол амжихгүй байгаа тийм хүмүүсүүд байх вэ гэж би бодож байна. Тэгэхээр 6.15 гэд ингэ хөтүүлээ хий. За тэгээд энэ хөрднүүдийг хэрхэн яаж ажилдаг, ямар үр өгтөе яадаг вэ ингэ тухаан тухай үед нь яриад тайлбарлаад тэгээд тэг, ингэ думаа хийгээд сандархгүй тийм 50 амлаа хийн шүү. За ёо манайхан сандарх юм байхгүй. ара мен дараминд манаха орой мэд тээ лаага ганга за ерөнхийдөө би та нарт ингээд лаа бэлд лаа бэлдгээлгаа та нар ингээд лама асааж ахтаа ерөнхийдөө маш их аюулгүй байдлаа одоо бодож энэ лаага асаадаг хэрэгэлдэг байгаарэ бас ерөнхийдөө энэ лаага яг үүл хийж ахтаа ийм одоо бясалгала хийдэг ч юм уу яг үүл хийж байгаа энэ нөхцөл байдлаа лаасагарэ тэгээд аль боломжоор өнгөгүй өнөргүй зүгээр юм цагаан лаа иш хлэхыг одоо бодоорой. Тэгэхгүй бол энэ ланас ч уусаа тарตก гардаг ч тиймээл уу шиг энэ амсхлын замд жоохон таагүй байх юм юу та ухраас энэ аюулгүй байдлаа бас бодолдсон аа. За харцгаан уугуулхад ч гэсэндээ бас хэмжээтэй хязгаартай яг шаардлагатай үед энэ ариулга утралга хийдэг бай. Тэрнээс дандаа л маань одоо юун дунд суугаад ич болохгүй шүү та нар. Тэгэхээр одоо ямар ч сайн юм нөх хитрүүлвэл ор болдог гэж би та нарт хэлж байгаа шүү дээ. Тэгэхээр ерөөсө хэрэгж дэндүү их одоо тэгэж нуглаа гаргаж болохгүй шүү. За яа манаха. Тэгвэл тэр хэрэгцээтэй шаардлагатай үед нь яг тэр үедээ лаагасан, тэр үедээ арцаа аривлан гамнан. За зарим нь одоо би заавал асаах хэрэгтэй юм уу гэдэ дургуцаад иле. Үгүй тэгээ асаамарг бол болин л үстэй. Энд чи ямар надад дасааж өгөөд байгаа вэ та нар өөртөө дасааж байгаа шүү дээ. Тэгээд асаамарг дурггүй байвал бити асаа, бити уугуул зүгээр сонсоод байж гэнэ үз. Ягхоо миний хажуудаа тэр лагаа асаг ууг уулаа гэдэг байгаа ч та нарыг л илүү аятай тухтай өөригөө мэдрэхтэн тустаа муу л гэж хэлж байгаа. Зарим хүмүүс нь тэгж яриад байлээ шүү. За тэгте мэдээж тухайн нөхцөл байдлаа асаагаад хэрэглээ тэгэл унтраач тээ. Тэгэл ямар насан турш таа асаагаад уугуулаад яваадаг байж. За зарим заримдээ жоохон муухай ааш гэд хүмүүсийг жоохон айлгаад байгаа юм шиг байлаа уучлаарай. За одоо нэг 5 минутын дараа эхлэе. За яг хүмүүс нь жоохон нэмэгдээд тэрх Яагаад гэвэл энэ үүлий хийхэд хэр холуулаа нэг дор нэг зэрэг хийж байгаа учраас энэ маш хүчтэй тийм засал болох юм. Ийм заслийн хувьд таамарт өөрсчөнд том засал болно. Орчлон хорвоо доо дэлхийд дахинд Монгол төмөнд аяггүй том засал болж байгаа шүү. Таамарынхаа үчинд ийм том үүлий би ингээд удирдах хийх гэж байгаадаа маш их баяртай байна. Манай монголчуудын миний буурал дэцүүдийн үүл одоо маш их өргөн хүрээтэйгээр ингээд хийх гэж байгаадаа маш их баяртай байна. Манайханд ор доро хичээцгээгээрээ. Тийм боломжоор хийхээ хичээгээрээ. За нөгөө ум гэдгээ түр тайлбарлаж яа. Ум гэдгийг хэллэгтэр одоо нэг тийм дөрвөн аава хэлхэн шүү таанар. Нэгдэн нь болох тер аа. Аа. Дараачихан оо. Дараачихан үү. Дараачихан м. Энэ дөрвөн ааваг минутын турш одоо хийхин шүү. За энэ аваг эхлээд хийхийн тулд өмнө яахан гэхлэээр миний арга техникээ эхлээд хараараа. Хамгийн эхлээд юу яана? Амьсгаагаа хамраараа авна. Аа гэд та нар эхлээд амьсгаагаа ингэж тултлаа авралаа шүү дээ. Тэгвэл миний биеийг бас анзаараараа та нар яг ингэж байгаа хараа. Аа ингээд хэлхээн шүү. Гүн амсхаа авлаа. Амсхаа авч чадхаа боллоо. Тэгвэл бид нэр амаара нэг амсхаагаа гаргаа штэ. Амсхаагаа яг гаргаж хахта хамтал аа гэд хэлхээн шүү. Аа. Ингээд хийхэн шүү. За тэгээ зарим сайн энийг хийж дадааг уу юм хүмүүст амсхаа нь хөөрөхгүй гэж магтдаг. Битээ санаа зовоорой. Өөрсдийнхэн чадах хэмжээнд хийгээд хүлээгээд байжээ ийнгээч хэв ч чадаж байгаа нь одоо өөрсдийнхээ яг чадах хэмжээнд минутын хэмжээнд одоо юга яг сайн хин шүү заа ёо за за одоо 3 минут хүлээ чи тэгэд хэдүүлээ юу яа 3 минут хүлээ ааа 4 минут юм бай н 3 4 минут хүлээ за тэгэд ойлголо тэ ааа ингээд хийх нь вэ шүү миний юм туршихийн хамгийн эхлээд амьсгаагаа аяйгүй саах нь шүү ингээд одоо та нар намайг анзаарч байгаа бол би амьсгаагаа авахдэр ингээд таанарых ч гэсэн тэгнэ ингээд ихтж байгаа тэгээд аа гэдэг ингээд нөгөө агаагаараа амьсгаагаа гаргаад нөгөө умаа уянгалуулж ахад ингээд юу ч мөр чин би чин ингээд доошоо ингээд дарагдаад хилдэг шүү а амьсгаагаа авч жахад болох энэ дэшэ гарна энэ хараа Ааа Ингичгэн. За зарим хүмүүс умаа хэлэхээр нөгөө амсхаа ав гэхэлээ. Гэт ингээ гдичээд ингээ нэвдэг шүү. Хэрэгваххгүй заяа. Гдих хэрэгваххгүй. Зүгээр л бие сайхан суллалаа хамраараа амьсга авлаа за ийм аягтай илгэн шүү та наар ингээ гдихлэр чинь бас энийг хөвчөнгөч хоолооч нь ягаад яаж магтдаг уу за энэ хоолооны хурднээр гацаата блоктой хүмүүс гахна зацна агуул нь буулж нь хуурэш нь ийм юм болж магадгүй шүү. Хэрвээ ийм юм болох юм бол л айчих юм байхгүй ээ. Түр цогсогоод хажуугасаа нөгөө сүгөө ууна нө, уу. Одоо нус цэрээ гаргануу тэгчээд цаашдын өргөжлөөх уманда оролцоод яваарай. Заяа. Тэгэхдээ умагыг хийж эхлэхээс өмнө та нар нөгөө сүгөө авгаад нэг хоолоо гайхан чиглээд ингээд ерөнхийдөө бэлдэрээ заяа. Тэгэхгүй бол хоолоо нь хатчих магадгүй ээ. За одоо нэг 2 минут. Миний тэр цагаар 15 болцсон. Энэ утасны цагаар 13 багтах юм. За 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 одоо эхэллээ шүү хүмүүс эхэллээ. За манахаа одоо гараа ингэж барьа шүү. Гараа ингэж барина. За гараа яаж яагаад ингэж барьж байгаа юм гээдээ энэ 3 цагийг бэлэгддтий. Өнгөрсөн одоо ирээдүйн цаг дээр хэдвлээ ингэж ажиллах гэж байгаа юм 3 цаг дээр. За гараа яг ингэж тавьсан хэвээрээ өвдгөн дээрээ тавьчих. Та нар давилд, завилд сууж болно, сандл дээр сууж болно. Хамгийн өөрийнхөө ихтэйхэн тухтаа суух байрлыг сонгорой. Тэгээд гараа ингэж бариад өвдгөн дээрээ тавь чаарай. За одоо ихлээд та нар зулаа дээр анхаарлаа хандуулаарай. Зулаа дээрээ энэ бол титэм хүрт. Энэ тах мэдрэлийн үйл ажиллагаа хариуцна. Тархины шаарны дэесгэн нэгээр хангана, өнчн төрхтэй холботой, ирэгэдөө биднийг дээд төвчтэй холбож өгдөг, чиглүүлж өгдөг, зүг чигийг мээн зааж чиглүүлж өгдөг ийм лоочо хурд шүү. За энийг титэм хурд гэдгэн. За эхлээд титэм хур дээр анхаарлаа хандууллаа. Эн дээр нөгөө жижигхэн бриллиантын солонгорсон өнг зацраасан бөмбөлгөө хөдөлөө зурлаа. За одоо би дахиад үтэрдлаа. Маа сайхан тайван зула дээр анхаарлаа хандууллаа. Дөрльянт бүмгэ байршууллаа. Одоо гүн амьсгаа авлаа. Аа oh! үлэнэчлээ амьсгаан хөрөхгүй бол бити самтчаараа манаахан тайван байгаараа за одоо гурав хэдүүлээ энэ гуравдах мэлби хурд буюу хоёр хүмсгнийх хаоронд анхаарлаа хандуулна за энэ гуравдах мэлби хурд гэдгэн тархны шарын доодсхийн нэрээр хангана за энэ боргоцоо ултчихатай холбоотой зүн совин ямиг уурчлан мэддэх чадвар хүн таних чадвар гэ түүний зүн совинтай маш их холбоотой за манаахан 3 мэлмийн хурд буюу 2 хүмсгэний хооронд анхаарлаа хандууллаа. Тэрэн дээр сурагч ягаа өнгийн бөмбөлөг байршууллаа. Тайвшрлаа. Гүн амьсга авлаа. Аа химийг нэлээ хідүүлээ амьсгаа урихгүй байвал битгий сандчаараа хоошот болол энэ дасгалыг та нар бие даач хийх ёстой. За одоо хоолооны үрдэн дээр төвлөрнө хідүүлээ хоолооны хурд. Хоолооны хурд гэдэг залгуур хоолоо, багалзуур хоолоо, бомба болтшоо, гүзсэм болтшоо уушгтаа холбоотой. За эрен хөдөө хүнтэй хилэн маалцах чадар ажилт төрөлтой холбоотой юм хурд байдаг. Энэ хурд мөн дээд хүчнээс ирч маавн. Тэтэм хурд 3 мэмээ хоолоо хурд. Гурулаа дээд хүчнээс исчма авдаг сэтгэл би та хамгийн холбоотой хурд байдаг. За одоо хоолоон дээр анхаарлаа хандууллаа. Хоолоо нь хурд гэдэг цэнхэр шүү манаха цэнхэр өнгийн бөмбөгө төсөөлөе. Таавширлаа. Анхаарал хоолоон дээр хандсан байгаа. Гүн амьсга авлаа. Оо ноорт ээ нээлээ. Одоо манайха 2 хөхний хооронд энэ зүрхний хөрд шүү. Зүрхний хөрднөө дээр анхаарлаа хандууллаа. Зүрхний хөрд ногоон өнгөтэй манайха ногоон өнгө. За зүрхнийхаа хөрднөө дээр анхаарлаа хандууллаа. ногоон бөмбөлөг байршуллаа. Одоо гүэмсгэвэн. Оо хэдөө зүрхний хөрд ол дээрээсээ ороос одоо ирчмэ авдаг. Ийм хөрд байгаа гэр бүлийн хуутаал бото, цэрэг өлчигтэй холбоотой, хүний сэтгэлийн ойлгоцтой холбоотой хөрдөд сайн найлээ. За одоо хотоодн дээрээ үрцнийхээ жоохон доор хотоодн дээр анхаарлаа хандуулна. За энэ бол наран сүлжээ хөрд. Наран сүлжээ хөрд. За одоо наран сүлжээ хөрд чинь энэ харагдаж байна энэ шар. За наран сүлжээ үрдэн дээр хэдүүлээ шав шар өнгийг харна. За наран сүлжээ хүрд гэдэг нь 5 цул хэрэгтнийг хариуцна. Энэ сэтгэл зүйтэй маш их холбоотой үрд. Та нар хэрэгтэй ирэхгүй юм санаа зовоо, шаналаад ингэж дэввэл наран сүлжээ хүрдэнд өрчл таарна. Хоол ундаа тааруулж итэхгүй л бол энэ тавгуур хатах магадлалтай. За нөгөө талаар энэ мөнгө сас ид байлагтай холбоотой болоод ирнэ. Энэ хүрднээс эхлээд илүү газар та дэлхийн цөмтэй холбоотой болдог шүү. Тэнчнээс илүү их эрчим авна гэсэн үг. За манайхан одоо Наран сүлжээ хөрдөн дээрээ бүх анхаарлаа төвлөрүүллээ. За тэр дээр ягаан бөмбөлөг байршууллаа. Гүн амсгаа аваарай. А Сай. За одоо манайхан хараа хүрд гэдэг дээр анхаарлаа хандуулна. Хараа хүрд гэдэг мэйн давсган дээр анхаарлаа хандуулна. За энэ давсган дээр анхаарлаа хандуулна. Энэ өнгө нь улбар шар, оранж өнгө, улбар шар. За энэ хараа хүрд гэдгэн давсг бүр, эмэгтэйчүүд савунд өвч, эхтэйүмүүст төрүү үлдсээр хариуцдаг юм хүрд байгаа. Тэгэхээр энэ хурдн дээрээ одоо анхаарлаа хандуулх нэ. За тэгээд энэ ерөнхийдөө өөрийн үнэлэмж, өөртөө ихтэй байх, амьдралдаа, анхуудаа өөртөө сэтгэл ханамжтай байхтай их холбоотой хурд байдаг. За манаахан давсган дээр анхаарлаа хандууллаа, хараа хурдн дээрээ. За нөгөө улбар шар өнгийн бөмбөлгөө байршууллаа. За гүн амьсга авлаа. Анхаарлаа хандуулаарай. 아 uh... маш сайн хараурд хөдөлнө лей энэ эдэлэ, бас газар та илүү холбоотой байдаг. За одоо үндэс сүрд. За үндэс сүрд гэдэг нь газар та холбоотой тулгуур ертэн бос хоёр хөл баг нуруутай илүү холбоотой. За тэгээд угаас амьдрал төлөө олох чадвартай. За тэгээд өөрийн орон зай, өөрийн бие гэдгээ гэд гэд үүсгэхтэй маш их холбоотой байдаг. Ийм үрчв. Хүн өөрийн орон зай, өөрийн биегээ үүсгэж энэ амьдрал төлөө олох чадвар сайн байна. Хүн өөрийн орон зай, өөрийн биегээ үүсгэх нөхцөлт бид нар өөрийнхөө байв. Тэр хүнөөс амжилт гардыш шүү. За, яг ахар сүүлэн дээрээ үзүүр дээрээ анхаарлаа хандуулна. Час улаа өнг. Яг миний цамц шиг ийм улаан өнгөний бөмбөлөг тэнд дээр байршууларай. За, ахар сүүлэн дээр анхаарлаа хандууллаа. Улаан бөмбөгөө байршууллаа. Төвлөрлөө. Хүн амьсга авлаа. Аа маш са манах аяга мундаг байла за та нар минь одоо сүүнэсээ жоог уугаад ирэхээр сүүнэсээ уугаара хоолоо сэргнээд янзруулсан байх сүүгэ уугаара за тэгэд ойрхон байгаа утлагаараа ингээд өөригөө жоох утчих аа за баярлаа баяр хүргэе та нартаа баяр хүргэе бид нар хамтарч маш их том үйл хийлээ маш гоёулсан одоо та нарын бич нь нэлийн хүүтэй халууд өгч байгаа зарим ихнээс бүр хөлс нь гарч байгаа за <laughs> зарим ихм жоохон толгоо молгоноо эргэж дээж магадгүй за тэгэлэр би илдэжтэй хүн гэдэг чинь хизэн ш та гэчихв хөө тэгэлэр бид нар энэ нэр одоо энэ хурдны сая энэ ажиллагаан дээр янз бүрийн байдлаар мэдэрж байгаа бид нар яг нэг цагт нэг дор хийж байгаа болохоор харилцсан бие биендээ хүртэл нөлөөлж байгаа игээд 70 хүмүүс ингээд зэрэг зэрэг хийхээс минийхөө биби энэ айгу сайн нөлөөлдөг байх нэ. За тэгвэл та нартай баяр хүргэе, баярлала. Одоо маш сайхан одоо уми хийж яалаа. Хоошод болоо энэ умигаа хийгээд одоо энэ хүртээнэ дэг байх хэвээр. Энэ одоо лайв хийж байгаа залгаад байдаа ямар их хэвтэй юм бэ. Энийг одоо яаж унтраах юм бол та. За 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 ямар ч үлээсэн ингээд умаа хิดүүлээ хийчлээ баярлаа. Одоо ингээд хоошод ин ум 9 минутын дасгалыг хийх ёстой шүү. За таа нар дахиад хийлье. Умаа хайлгтай. Аа гэдэг ингээд хийх ёстой шүү. За ёо. За сая болоо таа нарт би цаахан яриан яриан нарийн сайхан тайлбарлаад ингээд явтсан байгаа. Тэгэхээр миний манахан энийгэ хийгээд ингээд яваарэ. Ёо энийг яаж омтраад юм болоо ямар яшигтэй юм бэ? За тэгэхээр одоо мэнхай юу гэж хисэн хідүүлээ бүх нийтээр хамтдаа ажиллаад саяг эн эн хүрдүүдийг эн эн бөмбөлгийн дээр нь тавьжгаа хідүүлээ хүрдээ сайхан нээчлээ за тэгээд дэлхийн ээжийн одоо эн хүрдүүдээс бид нэр ирчим авлаа өөрсдөө ирчим өглөө ингэж хамтарч аягүй Түр хугацаанд бид нэг айгуу сайн нэгдэж чадлаа. Маш сайн. Бидний энэ түр хугацааныч гүлээ энэ нэгдэл эргэн тойронд нь байгаа. Энэ орчлон хорвоо до бусад хүмүүстэй маш том дус хийж байгаа шүү. Өөрөөр хэлбэл бид нэн холбоого дээшин доошин маш их гүнзгэрүүлж холбоого маш сайн болгож чадлаа. За баярлала та нартай хамтларч ажилласанд. За тэгээд өнөөдөр мэдээж юу яаш юм ааха. За энэ том хүчтэй ийм том засалд орсон болохоор бид эд нямцрын юм явагдвал манайхан битээ сандраарай айх юм байхгүй шүү маш их 50 амгалан байж ээч энэ хөрднийхэн үйл ажиллагаан дээр энэ олоолаа хийхдэр ямар байна эннийн дараа яаж нөлөөлж ийм энэ олоолаа одоо энэ миний энэ дээр бол 1200 харагдаж байна яг одоо ингээд нэгдсэн хүмүүс нь тэгэхээр энэ 1200 хүн зэрэг уум хэлхтэр яаж нөлөөлө таамартч гисэн энэ өөрсдөч чинь айгүй их мэдрэгт хэм шүү манайхаа Тэг лэр энийг аягүй сайхан мэдэрч гой гой мэдээлэлэ хуваалцаарэ бичээрэ за тэгээд энэ комментуудад би та нарт хилэдэг шөө би энэ бүх комментийг уншиж чадахгүй байгаа бүх комментет хариулж өгч чадахгүй байгаа за намайг дагаад аягүй одоо удаан уншиж байгаа намайг мэддэг за тэгээд надаас бас тот тотхаргүй хэмжээнд зөвлөмж өгч чадах болсон манаха энэ зарим шинэр орж байгаа бас хахан сайн мэдлэгэн жоохон дутмаг байгаа хүмүүст нь болоод чадлагын ирээр туслаад яваарэ манаха би би энэ зөвлөд яваараа. Тэгэхгүй бол би ганцаараа бүх коментэд одоо хариулчих юм уу тэгж чадахгүй байгаа шүү. За манаахан та нартаа маш их баярлаа. За одоо тэгээд цаахан та нарыгаа бас нэг юм эм... ой юугаар аривлаа төрхи. Аа яг цо энэ нэг ургаан арц шиг юм байгаа. Тэгтээ яг ургаан арц бол биш шүү. Би нэг Америкээс авч явахдаа сөөж гэж юм байдгийг ийм эм юмараа эм одоо та нарыг ангаад ариулж, утж юм. За одоо нэрээ сонирхуулаад ярихдэр энэ би нөгөө нэг юу хийж байгаа шттэ засал хийж байгаа шттэ онлайн засал лайваа хийгээ заслаа хийж байна лайваа хийгээ заслаа хийж яхад зарим хүмүүс одоо хилж байгаа ясто сони юм а таны лайвыг хийж яхад чинь нэг хүн лав уста нэг хүн хажуугаас нь зохиж аваад барьжээс ууцна бар газар унсан гэсэн нэг хүн болохоор ард нь ингээд ирээд ингээд илээд ингээд гарын нэгээд тулахан ямар нурууг нь нилээд байна гинэ Тэгсэн чинь нэг хүн болох дээр ерөөсө хонх дуу гараал хонх чинь гинэл тэгэл арц ганг үнэртэйд ирсэн гэж байгаа. Өөрөө болох дээр асаагаагүй. Тэгсэн чинь арц ганг үнэртэйд ирсэн гэсэн. Тэгэ хажууд нь ингээд нэг хүн хүнд амьсгаа байгаад настаа хүний одоо тийм үнэр гараад байна гэж байгаа. Энд таамар вити гайхаарэ. Яагаадгүй би таамарт хэлсэн. Энэ лайвын заслыг яг ихэд би яаж хийвэн гэхлээрэ. Нэгдүгürt миний онгод тенгэрүүд маш олонгоро энд орлолдсон. Дээр нь эн үйлээ хийхдээ манаа онгод тэнгэрөө танаахны таныг хамгаалдаг онгод тэнгэр сахуу сахуулын байлцулдаг тэрийн чинь энэ үүлэнд нь оролцуулд юм аа. Тэгэлэр та нар тэр тэрийг л харж байгаа. Тэр тэрийг мэдэрж байгаа ийм учиртай. Зарим нь ээж яг хажуу цуугаад байсан. Ээжээгээ харлаа. Тэглээ инглээ гэж байгаа. Сүнсэн биеийн төв шин таамаар тэрийг уулзуулж байгаамаа, урчруулж байгаамаа. Таамарын хараад байгаа мэдрээд байгаа тэр хүмүүс ч юм бол танаахныуд минь онгод тэнгэр сахуу сахуулуудаа тэд нар ч нөөрэ өйлүүл одоо энэ үүлэнд оролцоод та нарт дүр төрхөө ч юм уу мэдүүлээд мэдрүүлээд ингэдэг байгаа юм шүү. Тэгэхээр энэс айгаад ичээд байх юм бол ерөөсөө байхгүй шүү. За нэг юм байх нь байна. Энийг би нэр хилийгэ бодож جسэн март чи зарин учраа олохгүй юу болов яав ив гэл тэгээдээ лээ. Тэгэхээр энэс айх юм байхгүй. Тэгэхээр та нахныуд минь онгод дингрүү төврээд ирэхлээр өөрсдөг ямар нэгэн байдлаар мэдж мэдрүүлмээр болоод байна шүү дээ. Тэгэхээр цаадуул чинь тийм байдлаар мэдрүүлж яана ингичэн. За тэгээ зарим нь яга хилээд байгаа штэ би бийлгэ хийгээд бүжиглээд baina гэж. Тэгэлэр тиний сүмс ч юм баясаад штэ. Би сүмснтэй ч нэ ажиллаж байгаа сүмсний үл хийжэн шүү дээ. Тэгэлэр нөгөөс сүмс ч нь одоо эзнээ засах гадаа штэ. Би тэгээ хэлсэн нөгөө бий бийлгэ гэдэг чинь хурдүүдийг сэрэгээд ингич. Тэгэлэр ерөнхийдөө сүмс ч юм баясаад одоо энэ боломж олдгодож байгаа дэргээд одоо бүжиглээд нөгөө эзнийхэн хурдгийг нэхгээд ингээд байгаа юм шүү. Тэгвэл энэ үед одоо та наар аль боломжоор биес суллаад аль боломжоло тэр чадчихэвэл би биелгээгээ хий биес суллаад теннис хүмсч нь өөрөө юу хийх гэдэг вэ тэрийг ингээд хийгээд өө. За зарим нь зарим жохон одоо шаха маханд орсон хүмүүсийн бас онгод тэнгэрн налаа шахаад урд очроо олохгүй жохон таагу таагу болоод ох шиг байлаа. Өршөөгөө уучлаарай тийм болохыг бас үгүйс харахгүй ээ. Тийм нөхцөл болж байгаа болол манаха. Буур дээсүүдээс өршөөл өрөө. Тэд нэртэ сүүгөө өргөө. Бястгал хийдг юм уу? Айлсгууд төр босгодог байрдаг багш магштэр нь очиж ууга залгахаас аргагүй шүү. Тэгэхээр уугатай марктагэ хилүүлчихсэн би аван авахгүйгээд олон юм донгосоо битий яваадагаа. Ягаад гэвэл би тэрентжиг дурггүй. Тэг угаасаа босх юм уу? Босхгүй мө үйлээ хийх юм уу? Хийхгүй юм уу? Чи итгэхэр мэддэг асуудал биш. За ёо тэр чинь тэнгэрийн үл тийм болох тиим илгээ бала юм битгий яраа. Тэр үнэртэж байна гинэ. Өөрийнд тояад хамжид донд. Үнэртэж байна. Сайн байна, сайн байна. Манаха харин тэгээд байгаа ямар сайн тэг. Цэцгээр чи та тийм ашиглсан уу? Надад тийм үнэртэтэйсэн гэж байгаа юм чи. Би тэгсээ, тэгсэн, тэгсэн гэж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө ингэж би танарт хэлсэн шүү дээ. Далд би гэдэг том болоод ирэхээр хүний мэдрэмж үсэн. Тэгээд ер нь эцсийн бүлэгт энэ мэдрэмжэ өгчүүлч трийгэ мэдээд мэдрээд явх. Үнэхээр гоё байдаг шүү. Яг үлгэрт байгаа юм шиг, би танарт хэдгээр үлгэрт байгаа юм шиг үнэхээр гоё байдэм шүү. Тэгэхээр манахан тэгээрээ. За одоо хідүүлээ. Айгуу гоё сайхан том үүлээ хийчихсэн. Би одоо танарт юу яая? Хуур датчих өгөө. Зүгээрээ, зүгээр цогло өргсөн ч олон, лаа өргсөн ч олон. Лаа гэр элдүү долоо юм чин насггүй байв л чин гэр орн чин жоохон тааруул байгаа гин шин чөө манайхан тэ галаар ургаар харцаар гэр орноосоо хаариллаарэ за та нартаа дахиж одоо энэ том үүлийг баясаад баясгаад та нар надад тусалж оролцсон та нартаа баярлалаа гэж талархлаа илэрхийлээд хоороо датч үгёо ああ。 та уرے айц татаж өглөө та намын сайхан байсан баха за тэгээд дууга дуулаад өгөөч эгэд хүсэлт хараад байна миний дууны засалт хүмүүс их дуртай тэгээд дууны засалт үнөхөрийн хүчтэй байдаг ер нь тэр болгон хүмүүс дууны засалтны хийгээд дийдэггүй би 100-ын засалтаа өөрөөч дуртай нөгөөдөөл маань ч дуулах дуртай за та нартай нэг дууны хаан засалыг хийж өгч жагаа та нарын нүдэнд ээнаа цаахан зүгээр л бие мэдрэрэ маш сайхан тайван байгаар цаа харавар дэрсэнэ тардаач ойлэн ойлэн мэддэхэд хархан өлимсаа унраач үнг хачиж сосоо тенгэр гацраа

аминде делхик муруру тамга түнтөрө тунторхуң алкылхат

аба кичү дуткас эхте эсехым а минде шил баири хорвоод анна чалхтем таалаг гэрэлтээ сүдэртэ орчлонги гүмсөд хаарлик тань осор том нэг хүн л хүлээж хүмүүн цаяга гөрөгсө төшмөрлөх татда өтө ихрэтэл явд хапи ачажарагыл байара байсагада таньясхташ

Та намар минь сайхан болов уу. Аав тагаа уурццгаа уу. Тайвшруу. Өөлд дотор байсан бугласан гаргуу. Маш сайхан. Танар та нард тусалж дэмжиж миний өвөл танарт хүрдэж байгаадаа би маш их баяртай байгаа шөө та намар минь. Аа та намар минь тэр өнөөдрийний нөрлөдсөн сайхан үлд орот ямар мэдрэмж төрөв? Юу мэдрэв? таа юм өнөрөөр хамтлагаараа ингэж хийхдээ ямар мэдрэмж төрдив бэ? Энийгэ мэдрээрээ хуваалцаарай манаахан. За тэгээ би хаана яаж амарч яаж ийнь болгоныгаа манаахан хуваалцаарай. Та нартай маш их баярлалаа. Үнэхээрийн гоё байна. Би та нартай баясаад үйл хийж явахдаа би давлах дав давхар одоо баясж яадаг давхар би гоё болж яадаг шүү. За одоо ерөнхийдөө 40 минут болсон байх. 40 минут цайхан байла. Эхний үйд одоо Одоо өнөөдрийн энэ умыг хийж ахтаа ер нь хürtний талар мэдээл би танарт нэлээд сайн өглөө гэж үйлээ бодож. Тэгвэл энэ хürt нь тухайн тухайн хürtүүд дээр саяын одоо энэ ум дасгалыг хийж өөрийн өөрсдийнх нь хürtийг сэргээдэг байгаарэ. Энэ хürtийг сэргээдэг байгаарэ. За тэгээд явцын донд дараа нь бас өөр янзаар одоо сэргээх бас нэг юм зааж өгнө. За хүмүүсийн зарим энэ коммент эдэг харж ахад энэ хүмүүс нөгөө нэг 7 маншны данштай цайны дом нөгөө 3 бааны дом юм инэ ирэл хайгуул дараад иймш олохгүй байнгээ хаанаас авах уу яах вүү л гээд энэ ерөөдөө тэр 3 бааны дом болон 7 манштай цайны дом чинь яг хүнийг илгээд YouTube дээр байгаа байгаан байгаш шүү дээ уулын байгаа тийшээ ороод ууж чи чадахгүй ингээд ирэл хайгуул хийгээд бүү юм болох юмаа за би энийг одоо ингэгээд энэ нэгэн толбож байгаа завшааныг хараад хэлээд үгүйё За гурван төрлийн баан гэж хилээд байгаа. Гурван төрлийн баан гэж хилээд байгаа. Энэlocalhost төр нэг баан юу гэхээр давс та сод та баан шүү. Давс та сод та баан. За давс гэдэг нь хардоны аргад ашигладаг. Давсыг хийхдээ бийт байгаа, бүр дотор нь байгаа муухан амиг давс сорж гаргадаг байх нь байна. Сод хэж байгаа. Сод гэд гэдэг нь ерөнхийдөө хүн сэвтээд хертээд буртагдаад ирэхдээ хүний усан мах бодийн хүчлэлэг шүртлэг байдлын тэнцэрт байдал алдагддتيм аа. Тэг лэр энийг засж гэн. Тэг лэр ихний хамгийн ихний баан чинь энэ давстаа содтаа маа шүү. За давсыг олох дээр одоо давс хагасийг дэгл би зөвгөлдэй. Жамц давс хагасийг хийчихэ. Сод бол нэг 200 грамыг хийхийг зөвлөлдөг. За ийм юм хийх нь байна. За вамэ температур нь юусо биеийн температурас их байж болохгүй шүү манайхаа. Яг л биеийн 37. За максимум яг 40с бити хүрэс гаргаарай 40. За тэгээд хэвтэх хугацаа нь өрдөөл 15 минут шүү. 15 минут. Зарим өмнө одоо дураараа нөө илүү халуун болгоод дураараа хугацаагаа нэмээд дараа нь толгоё иргээд унахга бө... тусахгаад яагаад яачих гэмгэд баах юм яриад идэг. Домл бол дом шттэ. Дэ. Тэгэлэр тэр хийдэг аргаар нь тэр температур нь тэр 40-с илүү гарахгүй барь 15 минутаас бити илүү хэвтээ. За тэгэд нөгөө энэ ванда хевтчих та дөрөв ваныхаа дөрөв болонд да, юу тавьж байгаа шүүла яг хөлнийхэн тэнд нэг бас нэг ла тавьж байгаа таван ла тойруулж тавина дөрөв болон да тэгээд хөлнийхэн тэнд нэг ла за тэр хөлнийхэн тэнд одоо тавьсан лага нүдэрээ ширтэн 15 минутын турш хигдэж явах та тэригийн ширтэн за энэ ла ямар өчөртэй юм гээд л Тэр одоо таамарт хилээд байгаа ш нь нөгөө нэг далд би чинь сэвтээдэг альбан теэрэн дэвзэлж зүтгэр ш холмас. За тэр олон юм л чи ягаад өөрөө нэрлэв чи гэхээр бид нар нөлөөлдөг нөлөө нь харилцсан альгүй өөр өөр байдаг. Өөр өөр байдаг. Тэгэлэр тэр өөр хүчтэй шаталтаа муу юмуудыг чин арилгах аргачлан нь хүртэл өөр байдаг байх нэ. Өөр байдаг байх нэ. Тэгэлэр тэр чин за эхлээд тэр давсаар нь юу яаж гэнэ аа. Мухаймы сароо тэр давс ороод авч чинь ус чин угааса мэдээл их оо шингэдэг юм шүү тэ. дээ. Тэгэхээр биед байгаа имийг одоо тэр давс чин сорж гарах нь байна. Тэгээд хүлцлэг шилтлэг байdala нөгөө юугаараа тэнцвэрлээ содороо. Аа нөгөө нэг нөгө, лаач чин болохоор тинчээс гарч байгаа гал чатдаг юм шатаах гээд байж шít. Тэ тэгэхээр бид нélэ хийх юм зэрэг зэрэг хийгээд байна да. Тэгэхээр бид нэ аавроо гэдэг чин том шүү дээ. Гараа ингээд хоёр тийш нь тэлсэнтэй ингэсэнтэй адилхан бид н тим том гэрлэн бөмбөлөг дондов байдэж шттэ. Тэгвэл тэр гэрлэн бөмбөлөут байгаа гал chatIdг юм энэ тэр ла тойруулж тавьдгийн учраас тэр нь шатаах гээд байгаа. За тэгээ дээр нь зүрх гэдэг галын эрчимтэй байдаг. Тэр хөлдөө байгаа ла хараад байгаа нь биднэр галын эрчмийг нүдэрээ дамжуулан зүрхэндөө оох гэдэг юм. Тэгээд илүү их тайвширдаг. За тэгвэл нэгтх ван энэ шүү. Ойлгосон биз? Усан 40 градус 15 минутаас илүү хэвтэхгүй. 5 ширхэг ла тойруулж тавьдгаа За тэгээ эндээс гарах дээр яах юм гээд та нарыг ерөнхийдөө юу ягаараа зүгээр л шүршүрт аваад зайлчiaal гараалаа битгий угаагараа. Өөрөө илүү энэ зан үеийг хийхээс өмнө хэр подкаста эхлээс салчихгүй та нар угаа зай хайх юм залчихад тэгэд ерөөсөө баанда 15 минут хевтлээ тэгээл гараал бүлэн усаар зайлаад бушуух орондоо орно. Ягаадгүй энэ зан үеийн дараа маш их унгнаа маш их хэрхүүлнэ. Дээр нь маш их хөлөрнөө юм юм болд. Игээр энийг зөвхөн унтахаа орой хийшүү. Тэрнээс өдөр хийчээд оройн гадар сэлгүүцээ явж болохгүй бай. Яагаад гэвэл хөлдөрдөг янзрын унгоох хэрхүүлэх эхлээд янзрын юм явагддаг учраас энэ унтхрын өмнө хийдээ. Яг унтхрын өмнө хийгээл биеэр арчлаа ялаа, шууд орондоо ороо хийтэн. Маш их хөлдөрн. Салхин зохиулж болохгүй зарим хүмүүс нэг халууд дүүгээд ингээд халууцалаад ир чинь тийч нэг төрлийн бас л домын үйл ажиллагаа явагдаад тийш юу би халууд дүүгээд ирэхлээрл хүүцэн шөвшүүд ингээд нуур мууга татуулцсан байдаг шүү тэгвэ тэгж болохгүй дуга бүлээн усанд зайлал шууд орондоо ороод төвтэй шүү за тэгээ энэ гурван бааныг яг гурван өдөр дараалж хийдэ шүү манайха за эхлээд би сайн давстас ото баана хилччихлээ дараагийнх нь баан сүтэ баан за сүтэ баан гэдэг чинь ер нь дээ хяманд орно гэж ойлгочих 3 литр ус хий чинь буцалгаж барьж янзруул болох хирөөс эргэв байхгүй нөгөө дэлгүүрийнхэн 3 л литр ус үгээ хийчих тэгээ халуун усаа хийгээл тэргээ 40 градусд болгоцох л доо тэгэл болоо хяманд орно за хяманд орн. орж байгаа зарчим нь яг адилхан температур 40-оос илүү гарахгүй 15 минутаас илүү хевтэхгүй 5 л ага тавлаа хүлтгэл ага ширтэн за тэгэд ингээд 15 минут хевтээд гарна анх тээр таа нар тэр усаа хараара ус чинь зүгээр л сааралдсан байдаг Зэгл саарл болцсон. Эхлээд яг сүтэ хямнтаар оржоход яг л хямм чүгтэй байдаг. Аа дараа нь 15 минутаар хевтэд гарахдаа тэр нэг көк саарлах тим болцсон байдаг. За бас би сайхан зайлчаад шууд орондоо ороод хевтэн. За хоёр дахь ваан нэ. Гурав дахь ваан нь болх төр ганг. Гангтай цайны дом. За энэ болх төр та нар нэг хагас хил ганг гэдэг чинь нэлээ их болд юм аа. Хагас хил ганга та нар нэг 5 литр усан цайхан буцалх өтгөн цай чанах гэсүг хар цаа бор цаа за сайхан нэг 10 15 мянган тал чанах нэгтэй нэг удаан чанаад яах вэ за тэгээд цайхан хандлаа цайгаа гаргачих терэ нөгөө юугаа гангаа шүүгээд авчаарай за тэгээд тэр цайгаа өтгөн гангааныхаа цай ванндаа хийн за тэгэл бас нөгөө усаараа тааруулаад 40 градус болгочих нь штэй за энэ ванны бас нэг гангатай цайны ванныг нэг... ялгаатай нэмэлт юм юу хийдэг ихлээр нөгөө гангатай цайнасаа ууна чи нэг ийм аягны тал ингээ ганг авч нэг өөтгөн цайнасаа тэгээд дүүргээд нэг ая их цай болгочих. Усны хэмжээ буцалсуус ихэд. За тэгээд ваанд орж явахдаа энэ ганхтай цайгаа дотороосоо ууна. Тэгэлэр ганх гэдгийчинь маш олон янзаар ашигладаг бахан шв. Нэгдүгээрт ууж болно дотороосоо. Хоёрдугаартаа одоо ингэж хандалаад ханд гаргаад ваанд орж болдог бахан бай. Дээрээс нь бид нэр ариулга уталгаа хийдэг шатаач. Ийм их ариун чанартай ганх чий ийм юм байдэн шүү. Тэгэлэр ганханд бас орохдоо адилхан 40 градус байна. 5 лага 50 таун, 15 минут хэвтэн. Тэгэл мөн бие бусаар зайлаад шууд орол орондоо хэвтээ шүү. За энд том жижиг гилдэггүй бүгд орчволно. Бүгд орчволно. Ха хамгийн гол нь энэ минута баримтлаарэ. Температура зөв үхийгээрэ. Домл бол дом байд шүү. Тэгэхээр яг энийг баримтлах хин шүү. За юу. За тэгээд та нар ерөнхийдөө ингэж анзаарч чадах юм болоод хүн болгонд болгон энэ гурван байна өөр өөрөөр үйлчилдэг. Маш гоороор үйлчлэл. Тэгээ би хүмүүстэй яг зөв үйлдээн гэхлээрэ анх удаа яг энэ домыг хийх гэж байгаа бол яг номоор нь энэ 3 ванда дараалаад орчоор. Номоор нь 3 ванда яг дараалаад орчих. Тэгэлэр энэ гууны аль нэг нь чам таамарт илүү үйлчлэнэ, илүү таалагдана. За ер нь ванд байх дээр да яах юм ихтэй хөлдөрнө, онгон, хэрхрүүлнө, за зарим нь бүр гүлгэн. Ер нь юм зүрийн болно шүү. Жохон өвч хувч нь хөдлөн иймэрхүү юм болно. Тэгэлэр аль нь илүү хүлцлээд аль нь их таата байв. Энэ гурван ванд оржохдоо аль нэгийг нь сонгочоор та нар өөртөө. Өөртөө биеэр л мэдрэн штэ дэрэж чинь. Гэр бүлийн хүмүүс өөр өөр нь таалагдна. Тэгэлэр тэ хамгийн таалагдсан да хоошод B5 гуурвах, сэтгэл санаа тавгуурх, чилэрхэх ийм үе дэол тэр гурван ваныхаа хамгийн таалагдсанд нь л орчд тийш ү. За ёо. За ингээд ваныхаа домын үүлийг би хилээд өчлөө. За дэрэс нь аль аль домынхоо үрийг хүчтэй болгохын тулд би 3 бааныхаан домыг 7 машинны цайтайгаа хавсарч ихийг зөв үлдэм аа. Энэ 3 баан чинь тэртет дөрвөө зөвхөн оройоо хийдэж шít манайха. Зөвхөн оройо унтхын өмнө л хийдэж шүү. Унтхын өмнө хийгдэн. За тэгээд унтхын өмнө хийгдэн. А тэр 7 баنشтай цайгаа болох тэр таамар өглөө өдөр орой хизээч уурсан бол нь дуртай үйдээ. За 3 7 баنشтай цай чинь бас заавал 3 хийх ёстой шүү. 3 3 3 гэдгийг дандаа та нар боддог байгаараа энэ өнгөрсөн одоо ирээдүйн цаг шүү. За тэгэхээр 7 банштай цаг яаж хийх юм гээд л ерөнхийдөө боломжоор манааха нэгэнт домын ийм хүчтэй арга хийх гэж байгаа бол сэтгэл зүрхээ хийж байгаа юмда зориулаарэ. Тэгжээж үрдэмгэний үсэнд тэрнээс нэг надад хийж өгч байгаа юм шиг тэрэнд хийж байгаа юм шиг битээ тэгж хийгээрээ. Яг чи сэтгилээс өөр өөртөө тусаж байгаа уу чraits зэрв сэтгэлээ зориул чигээрээ. Нэгдүгüүрт өөрөө хэлээд би баншаа танар өөртөөе гэрээ гэж хэлэх гээд байна өөртэйгээрэ гоё сэтгэлээ зүрхээ нөгөө гоё эрчим энергийн шингээгээд баншаа сайхан бэлтчихнэ. За тэгээ хамгийн эхлээд манахаа сүйтэй цайгаа чамд нь шүү. Том тагоондоо хийгээд чанчлаа. За одоо амбул таанар гурулав байя гэж үзьэл л да. Тэгвэл эхлээд тагоотой цайгаа чанчлаа. За гэрийн эзэндээ нэг жоохон аяг цай тасалж аваад шанаганд тэрэндээ яг 7 баншаа чана. 7 баншаа чана. За долоон баنشтай цагаа яг тэр тасж авсан цайндаа болгочоод тэгэд болгосныхан дараа нөгөө гэрийн хайд энд барих та долоон үеийн буурлуудаас ирсэн хэр бүдгэгийг арьлах шидэд таринтай цаа ууж гина долоон үеийн буурлуудаас ирсэн шидэд ирсэн хэр бүртгийг арьлах шидэд таринтай цаа ууж гина гэд 3 удаа швшчээр тэгэл уу за энэ швшлэгийг одоо уух гэж байгаа хүн өөрөө хэлсэн ч болно аль сүл гэрийн эцэгтэй тэр хийт бэлдэж байгаа хүн шөвч шийлээд өгсөн ч болно алинж болно за ямар ч энэ швшилгээ хийгээ дууш шоу швшилгээ хилжээж үлчлээ шө эртэд нэг н швшилгээ хэрхийлгээ мартаа дуучжээ яана гэхлээр нэг го яа дэ өргөчлөлдөө л уухгүй юу гэсэн чинь дараа швшилгээ хийгээ дууссач тэр хоёрын амтны ялгааг мэдэрсэн байсан шө нэг хүн хэлсэн их чээ би ихний удаад мартацсан швшилгку уудсаа дараачгаагаа гэм гэнэ гэж санаад швшлэгтэйгөө уусан ч шал өөр үлчэж ирнэ гэж хэлсэн шүү. Тийм учраас швшлэгэ битээ мартаа ра манахаа. Швшлэг энэ чинь их чухал шүү. Тэгтэр энийгээ хэлнэ. Тэгэд нөгөө хөндөйг уччих нь байна. За өөртөө бас цайгаа тасалж аваад долоон маншаа чам. Яг тэр долоон маншны шимч өөрө дом юм шүү. Тэрнээс манахаа жаа ингээл нэг тоогоор нэг чанчаад тэгээ аягаан долоон маншаага цагаага дийн биш ээ эн үгүй биш. Үгүй биш ишээ. Тэгвэл цайгаа тогоо того тусна ганцаараа битүүч анчаад. Тэгээд аяг аягандаа салгаж аваа долоон долоо маншаа хийх юмаш шүү. Энд залхуурдгүй тэгэл хийчихлээ. Яах юм бэ яхуу? Тэгээ хүүхдтэй ч гэсэн ялгаагүй ингээд долоон маншныхаа домыг хилээд ингээд уулгаараа. За яхуу маншаа эднүү байна уу? Тэрлүуз идүүлээд л идэхгүй бол тэрлүуз долоон манш цадна гэж юм байхгүй. Тэгвэл энэ аав нар, ээж нар жоохоо ахиух эддэг хүмүүс эхний удаагийнхаа яг л тэр долоон манштай яг л тэр цагаар уу дараагаар нь чадаагүй л дахиад нэмэлт иддэм байгаадс эхний домыг болов заавал ингэж хийшүү. Тэгээ энэ дом 3 удаа хийжээш үйлчилдэж шүү би танарт хэллээ. Тэгэхээр вантага хамтраа тээвэл энэ долоон баншичтай цайны дом ч их сайн болчин. Нөгөө ваны дом ч сайн болдээ. Тэгэхээр би ягхоо өөрөө л энэ бас нэг арга ухааныг олцсан. Та нар энийг хамтраагаа хийчихэ. Хамцатгаад хийчих. Тэгэхээр аль аль аргаа дэмнэд айгуу гоё болдог гэж би хэлж байгаа. За тэгэхээр манахан тэгэл Монголчууд яг оо ярьдаг швэ долоо манжтай цаа угаад ядарга сайхан тайлгдлаа гэж ядарга яага тайлгэж байгаа. Тэр чи биений хөнгөрөө сайхан болоод ирж байгаа швэ өөрөөрлөө энэ домын үүлий хийгээд идэж уучих гэтим таа нарт нөлөөлсөн байсан удмын чин мом ухаан мэдээлүүд толдод ирдэг байна швэ. Би таа нарт дилэт байгаа биднэрийн хиндэж чалгаагүй 15-ын үеийн мэдээл байнаа. Удмаас чин гаралтай сайн та муу тага ээжийн чин талаас ааж чин талаас чигээ өрж орд төрлөөс гээд. Тэгэлэр сайн та мууда бүх мэдээл энэ дэ байнаа. Бид төр жижиг хэм болоодөрөл муугаа итгэжүүлнэ. Том болол сайнаа итгэжүүлнэ. Тэгээ муугаа итгэжүүлээ жоохон зүдраа зүдрээд ирэхдээ хүн чинь ядраа зүдрээд янз бүр болоод ирнэ шүү. Тэгэхээр энэ 7 манжтай цайныхаа домыг хийгээл уучгаал да. Тэгтээ 7 баншны домыг бас би танаар төрөв хэлсэн шүү. Сайн гэд өдрөөл гоо гадааж болох го. Энийг нэг удаа хийхдээ гурван удаа хийн. Үлрэлтээр нэг л удаа хийн. Үлрэлтээр нэг л удаа хийн. За ингээд энэ домынхаа аргыг би танарт хилээд өглөө. 3 бааныхаа домыг хилээд өглөө. За, өнөөдөр бол хангалттай гэж бодчихын. Домыохоо аргуудыг сайхан хийгээрээ. Цаг хугацаагийн сайн баримтлаараа. Тэгээд та нартай хайртай шүү. Өнөөдрийн үүлийг сайхан амжилттай боллоо. Та нар надад тусаж хамтарч энэ үүлийг ийлүүлж энэ амжилтаа сайхан орчлон хороодод туслахт мэн тусалсан та нартай баярлалаа. Та нартаа амжирч ажлсанда маш их таата сайхан бай. За энэ том үйлдэл оролцоод та нарт ямар ямар байв, та нар ерөнхийдөө сайхан бичээрээ. Миний яг нэг өөрийн чатраа бичээрээ, комент руу юу би тэр олон мянган юунаас бол сонсож авч чадахгүй шүү. За ингээд манахан баярлалаа. Баяртай. Амжилт төсэй. Хайртай шүү. Сайхан амарцгаагараа, хоёу мөдөөгээ хуваалццгаагараа. Баяртай.